Холбооны талбайгаас одоо бас сурагчдын одоо нас насны ангиллын одоо тэмцээн зохион байгуулагдаж байгаа. Тэгээд эрэгтэй одоо хүүхдүүдийн ангилалд оролцож байгаа энэ сайхан одоо сурын харваагаар хичээллэж эхэлж байгаа хүүхдээс бас одоо баярын сэтгэлийг нь хүргэе. Миний дүү, өөрийгөө нэг сайхан танилцуулаарай. Намайг Дашдоржи Идэрбат гэдэг Увс аймгийн Наран сумаас оролцож байгаа харваач байна. За, одоо хэдэн настай, хэд дахь жилдээ харваж байна? За, одоо би 17 настай, сурын харваагаар хичээллээд одоо 11 жил болж байна. Тэгээ одоо анхны сурын харваанд одоо хөтөлн оруулсан төгөн бол одоо Эрхбаяр гээд Наран сумын багш байгаа. За, ер нь одоо энэ 93 наадмын нэг болох одоо сур харваагаар яагаад хичээллэх болсон, энэ сур харвааныхаа тэгээд ер нь онцлог давуу талыг нэг сайхан яриад өгөөч. Сурын харваа бол одоо Монгол үндэсний одоо өв уламжлалын одоо нэг нэгтэй одоо соёл шүү дээ. Тэгээд нэг одоо хүн бөх барилдахад одоо бөх чинь одоо нэг тэгээд 40 хүрээд зогсдог. А морь бол одоо нэг 20 10 хэдэн нас хүрээд зогсдог. А сурын харваа бол одоо 70 80 хүртлээ харваж л байдаг. Тэгээд тийм одоо бас удаан урт хугацаанд үргэлжлэх спорт учраас одоо бас энд анх сонирхсон. За, тэгээд одоо миний дүү бас одоо цаашдынх нь одоо бас энэ спортын үйл ажиллагаанд өндөр амжилт хүсье. Тэгээд одоо бас аймаг улсын золтон болоорой. За, баярлалаа. Ерөөлөөр болгоё. За, баярлалаа. Тэгээд одоо бас одоо энэ сурагчдын бас өсвөр насны одоо төлөөлөл болж өнөөдөр бас яриа өгсөн чамд бас одоо баярлалаа. Тэгээд одоо энэ одоо сурын спортоор хичээллэх хүүхдийн тоо одоо цаашдаа олон болж энэ спорт маань хөгжил маань одоо бас одоо дээд өндөр түвшинд хүрнэ гэдэгт бас итгэлтэй байна. Тэгээд баярлалаа. За, баярлалаа.